Төрийн байгуулалтын болон хууль зүйн байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжиж байна. Аливаа улс орон сонгуулийн тогтолцоо нь өөр байдаг. Яагаад гэхээр тухайн одоо улс орны өөрийнх нь хөгжлийн одоо нөхцөл байдал, тухайн тулгамдж байгаа асуудал дээр нь суурилж тухайн одоо сонгуулийн тогтолцоо нь байдаг. Манай улсын хувьд хэт жижиг мажоритар одоо энэ тогтолцоо маань өөрөө хэт нутгархах, хэт мөнгөний одоо энэ фактор орж ирэх, хэт популист улс төрийг одоо дэмжих ийм одоо нөхцөл байдал байгаа учраас аль болох төлөөллийн болон тэгш байдлыг одоо оруулсан шинэ тогтолцоог бол бид нар нэвтрүүлсэн. За, 126 гишүүний 78 нь тойргоос сонгогдож байгаа. 48 жагсаалтаар сонгогдож байгаа. За, тойргоос сонгогдсон 78 хүний 8 хүн л одоо эмэгтэй гишүүн байна. Тэгэхээр тойргоос эмэгтэйчүүдэд сонгогдоход маш хүнд байна гэдг нь бол энэхүү тооноос харагдаж байгаа юм аа. За, бүсчилсэн тойргуудаар томсгосон тойргийн энэ мажоритар тогтолцооны гол онцлог нь одоо жишээлбэл одоо баруун бүсийн 10 мандаттай байлаа гэхэд арвууланг нь дугуйлж байж сая танигдalт нь бага ч гэсэн шинэ залуу болон одоо эмэгтэйчүүд, бусад одоо шинэ улс төрчдийг оруулж ирэх. За, мөн түүнчлэн бага төлөөлөлтөө цөөн одоо сонгогчтой аймгийн төлөөллийг тэгш оролцуулах энэ одоо тогтолцоо байгаа юм аа. Ийм учраас үүнийг хэрвээ эвдэх юм бол одоо маш олон сонгогчтой, мөн түүнчлэн олон нийтэд танигдсан, одоо мөнгөний фактор хэт их орсон ийм одоо улс төрчид л улсын их хурлын гишүүнээр сонгогдноо. Ийм учраас үүнийг бол одоо байгаагаар нь явуулах учиртай дэмжээгүй саналыг бол дэмжиж байна. За, эмэгтэйчүүдийн энэ сонгогдох эрхтэй холбоотой бид одоо жагсаалтын 48-ын 50% нь бол эмэгтэйчүүд байгаа. 24 эмэгтэй жагсаалтаар орж ирсэн. За, 8 эмэгтэй бол тойргоос орж ирсэн. Улс төрийн намууд нийт нэр дэвшүүлж байгаа 126 мандатын 30% нь бол эмэгтэйчүүдийг одоо дэвшүүлсэн. За, 28 онд бол 40%-ийг дэвшүүлэх үүргийг улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хуулиар хүлээж байгаа. За, ингэхлээр тойрогт сая намууд 14 эмэгтэйг дэвшүүлсэн, нам тус бүр 14 эмэгтэйг дэвшүүлсэн. Нийтдээ улс төрийн намуудаас 8хан эмэгтэй тойргоос сонгогдож орж ирсэн. За, 28 онд тойрогт энэ эдгээр 14 дээрээ нэмээд 12 эмэгтэйг дэвшүүлнэ улс төрийн намууд. 24 жагсаалтаар 26 одоо эмэгтэйг улс төрийн намууд тойргоос дэвшүүлэх үүргийг хүлээж байгаа. Ийм учраас одоо энэ эмэгтэйчүүдтэй холбоотойгоор хүний эрхийн комиссийн одоо энэ 24 дахь илтгэл дээр хүртэл гарсан. Эмэгтэй улс төрчдийг сонгуулийн үйл ажиллагааны одоо энэ үеэр олон нийтийн сүлжээний платформ ашиглаж Facebook-ийн 11%, Twitter-ийн 13% эмэгтэй нэр дэвшигчд рүү халдсан, зүй бусаар доромжилсан, боловсрол хүйсээр нь дорд үзсэн, худал мэдээлэл тараах, гүтгэх ижил нэрээр хуурамч хаяг нээх гэх зэрэг одоо ийм ялгаварлан гадуурхалтыг бий болгодог. Эмэгтэйчүүдийг улс төрийн ажилд тохирохгүй гэж бусдад итгүүлэх, авч хэрэгжүүлсэн үйл хэрэг, бодлого зэргийг ярихгүйгээр гадаад төрх байдлаар нь доромжлох, эмэгтэйчүүдийн үнэт зүйлийг шүүмжлэх зэрэгээр одоо тэдэн рүү дайрсан дайралтууд түгээмэл байдаг гэж үндсэн одоо энэ хүний эрхийн комиссийн 24 дахь илтгэл дээр нь оруулсан байгаа. Тэгэхээр гарааны ийм тэгш бус байдалтай байхад яаж эмэгтэйчүүдээ харин ч одоо дэмжих вэ гэдэг тал дээр сонгуулийн тогтолцоо маань улам эерэг болох ёстой. Ийм учраас одоо хэрвээ тухайн одоо байгаа мандатын тоогоор дугуйлахгүй байна гэж үзэх юм бол эмэгтэйчүүдэд улам их эрсдэлтэй болох учраас цэцийн энэ шийдвэрийг дэмжихгүй байгаагаа илэрхийлье.